Өнөөдөр би энийг доосоор гэ тайлаг хийдэг. За тэгээд гээд одоо тавьчих. Оо, энэ маань ингээд харагдахгүй байна. За, энэ болохоор ингээд тайлаг хийдэг. Тэгээд энэ болохоор ингээд улаанаа малгай. Тэгээд энийг энэ найз нөхдөд ээж юм. Тэгээд ийм бодлого болохоор ийм Тэгээд энэ шортыг болохоор энэ цэцгэлтэй өмссөн шорт. Тэгээ би та нарт харуулъя. Ийм юутай За, тэгээд өнөөдөр энэ ийм бичээ байгаа. За, тэгээд энийг идэж ууж чинь. Тэгээд нэг ийм бичээ нэг ийм харагдчихэв. Энэ нэг чам шоколад бичээн шиг амтагдаж байна. Би энэ хэдэн хоног За, энэ дараа оноо өглөө. Үгүй, 8 оноо. Өнөө. Тэгээд энэ нэг ийм оошор. За, би тэгээд дараагийн удаа ирье.